Таны тендер шалгарч гэрээ байгуулагдсанд баяр хүргэе. Та захиалагчид ирүүлсэн санал гэрээ түүргийнхээ дагуу ажлаа чанартай сайн гүйцэтгэх ёстой. Хэрвээ та чанаргүй авто зам барьвал чанаргүй цэцэрлэг барьвал, чанаргүй муу төхөөрөмж нийлүүлбэл, хэрвээ та гэрээт ажлаа чанаргүй гүйцэтгэвэл хар жагсаалтанд бүртгэгдэж хуулийн дагуу тендерт орох эрхээ хасуулна. Гэхдээ ингэх ч албагүй л дээ. Мэдээж та гэрээнд заасны дагуу бараа, ажил эсвэл үйлчилгээг гэрээнд заасны дагуу хугацаанд нь чанартай маш сайн гүйцэтгэх нь гарцаагүй. Энэ бүхний үр дүнд та ч би ч бид бүгдээрээ эх орондоо сэтгэл хангалуун амьдрах нөхцөл бүрдэнэ гэдэгт итгэлтэй байна. Танай компанийн хариуцлага бидний үр дүн. Танд амжилт хүсье.